Рэп дэмбэг санагдуулж рэп дэмчээ энэ батлыг зохион байгуулж их дэлгүүрийн пантан дээр хөөй гүлэг минь хайр дулаал яваад байна уу? Тэгвэл энхийн эрхмээ хоёр шиг гарan шүү. Оппоцдын тоглолтын панчаан дээр. Би рэп тэвчээнд ороод яах вэ? Нэг өдрийн бэлтгэл хоолны мацаг алдна. Миний раймыг сонсоод хүмүүс алга ташиж уулга алдна. Харин чи доороо чацаг алдна. Тэр косплей хийн. Пороро киноны минж болно. Тэр бол Гомо өста. Түүнтэй гардаа ах 7 хоногт гинжин биш нинжин болно. Түүнтэй унтсан охин болгоны жи цэг нь амиа хорооно. Араасаа анх сүүл дагуулна май бах шиг гэцэг орооно. Йоо, түүний стил имиж үг амар амар шааж байна. Түүнийг дагаад дэмжээд орилно. Тэр лимитийг дөөрөөж мото gang болохыг хүснэ. Гэвч түүний унаа та эко байк дугуй түрүүлсэн үйлчилгээнд тавтаа морилно. Монголд хөөрхөн фристайл хийждэг хоёр хүн байна. Нэг нь чи, нөгөөх нь адууч гэж залуу байна. Mobile Legends-ээр яри. Чи бол Анжелина, би бол алуу байна. Йоо, би энэ рэп тэвжээнд сураа сураа долддоггүй сувд эрдэнэ алт шиг шаана. Түүнтэй битүү уулзаарай охидоо. Наа чи жирэмсэн болгоод хаяад явна. Арж яваа бэлэвч нь хүртэл найдваргүй зуны зугаагийн хамгаалалт шиг шаана. За болсон.